За, яг тэгээ та бүхэн өглөө дөрөв чим дөрвцэн өнөөдрийн бичлэгээр бүгдөө Dota 2 Auto Chess-ийн Season 42-ийн Synergy болон Relic-үүдийг tier list хийх гэж байна. Тийм ээ. Malefic богд заяа. Богдуудаа бүгдөө шууд тоолоод авчээ л та. За, Visa юу Magic Box богд биш үү? Mango богд өө Lucid Star алив нэг доор Lucid Star байхгүй бол энэ тоглоомоогоос маш уйтгартай байх байсан. За, өөр Cobalt хаана байна? Байхгүй байна те? 6 6 мег бол гоё орч чадвал мэдээж. За, Cobalt бол богдын табын нэгт шүү заа юу. Ямар тач. За, Define Shield бол дажгүй юм билээ. Нэг хаяа мэсэл зэслээд хүмүүст аймар гоё ажлуудад байд юм билээ. VP Smith бол бас богдтой орох юм болов уу гэж бас дотроо бодож байна. За, тэгээд Churrasco нэ яг дээл би нэг аймар Churrasco байнга аваад идэх хүн биш болохоор за энэ банддаг хөгжил би угаасаа жижиг хөгжил тоглодог болохоор энэ надад онцгүй санагддаг. Second Chance бас онцгүй санагддаг. А March бол гоё. За, тэгээ юу Relic бол энэ Wonder бол богдтой орох нь ойлгомжтой. Leafy бол ёстой дажгүйдээ л орондоо. За, энэ Dice ролтод бол бас гоё л юм шиг бэлээ. Тэгээд би өөрөө яг нөгөө хөгжил ролттой хөгжил тоглодог болохоор мэдэхгүй байна. Давлун богдтой орно. Ерөөсөө мөнгөний Relic бол бүгд табын дээр орох хэвээр. Өндөг за дажгүйдээ орноо. Нэг хоёрын баатар чаачдаг тийм ээ. Faceless гэдэг хөгжил богд руу орно. За, second chance-ийг ийшээ хийцэн байгаа. Суудаг байна. Суудаг байхгүй болцсон. Суудаг байхгүй болцсон болохоор энэ чинь орхичих. Би бол нэг тарих дургүй угаас аймар дургүй. Хэвээ боломжгүй л бол тарьдаг. Тарингууд баатар матрууд нь гарч ирээд амьдрал лайтай болоо байгаад идэм аа баста. Тэгээд тарьчингууд л нэг аймар олон пэр нийлээ шагаад нийлчих гээ шагаад пэр байгаа шагаад. За, нахидаг бол гоё заяа. Нахитгийг ер нь яг ялангуяа энэ одоо Lucid Star-ын ардаас нахивал их гоё. Мөнгийг бол бас боломжгүй үедээ бол тогтмол авчдаг. За, Knight-ыг бол ахыг тоглож байгааг л харж ирсэн. Би бол мэдэхгүй. Би Knight Might-аар шаадгүй. Elf-ийг би мэдэхгүй. Би Warlock-т яг Warlock-т нь л дуртай болохоос яг Warlock бол хэзээ ч явдаггүй. За, Beast бол богд. За, би Beast дээр бол Rook-уудыг өстө хошнох шаадаг. No. Nice, nice. Yes. За, fuck I care. За, fuck 6 god 6 god хэвээ. За, Demon Hunter бол богдтой оёалтчгүй орно. Гоё хөгжил. За, Monk. За, Monk ч дээ. Хэвээ яхав дээ л. За, Centaur бол ер нь бол гоё дажгүйдээ ордог гоё control. За, Син байна. Сингээр бол би тоглолтгүй ер нь аймар дургүй. За, Mage бол дуртай. За, Warrior Unit-үүд нь бол дуртай. Early дандаа нэг даачаад идэг. Гэхдээ дажгүйд нэг юм байна. Demon бол маш мэдээж гоё. Troll. За, Troll-ыг бол ёстой яах вэ би хөгж явдаг болохоор таван dragon бол маш гоё. Дөрүүд бүр гоё. Би дөрүүдэд аймар дуртай. Аа юу гэдэг вэ? Elemental хөгжлийг бол ёстой яах вэ л юм да. Ёстой би Elemental нэг явж байгаа болохоор шаман бол god штэ. Гэхдээ шаман хождоггүй хөгжлийг нь мэдснээс хойш ер нь уул орсон. Тий. Энэ Dwarf-ыг бол бүр зайлуул Draenei бол бүр аймар юм билээ штэ. Draenei чинь бүр early 10 раундыг бүтэн даачд юм билээ штэ. Shadow Demon Bounty Hunter хахад л болчдөг юм билээ. За, энэ бол бүр хөдөөний нөхөр штэ. Энэ одоо гоцрогдоод хүн амьтан тоохоо больчихсон өстө баатар байгаа даа штэ. Нөгөө ТБ Акирт л хүмүүс гоё байдаг байх та. Би ТБ Акир явдаг болохоор мэдэхгүй байна. За, Hunter байна. За, Hunter-ыг бол би хувьдаа уул гэж боддог. Нэг хөгждөг, хождог хөгжил гэж боддоггүй. Гэхдээ яг Hunter-д бас хэд хэд нэг аймар шал утсан түүхүүд бол байдаг. Гэхдээ яг юу шаачнаа ер нь лалруудаг гэж аахгүй. За, Хуман. За, Хуманыг бол мэдээж богд руу оруулах нь зөв. Goblin. За, early 3 Goblin л гэхээс ер нь 6 Goblin Draenei мранай бол хотлаа л та. За, яах вэ л? Orc. Би юу л өөрөө Orc биш та. Яалтчгүй. Нагагаар бас нэг тоглоод идэггүй. Гэхдээ Нага бол бас ер нь заавалчгүй байх ёстой хөгжлүүд нөгөө нэг юунуудын нэг нь баха. За, мэдээж Priest бол ялтчгүй богд. Ogre, Dog shit. Tower нь их гоё санагддаг бас. Дөрвөн Tower нь шаман их гоё байдаг байсан. Panda богдын табын нэгт орноо. За, нэгт нь Kobold, хоёрт нь Panda, гуравт нь Lucid шүү заяа. За, тэгээ ардаас нь Malefic үрждэг биш. Box, Нахидаг, Mango, Wonder. За, энэ Beast арай дээр гараад ирсэн байна. Bronny James. За, нэг иймэрхүү дээ. За, ингээ болчих. Wizard бас гоё. За, энэ бас яг кизэн гараад ирвэл early бас гоё л юм билээ. Дажгүйгийн нэгт хоёрт оруулчихсан. За нэг иймэрхүү. Crazy юу? Оо, crazy. Гэхдээ эднийг хараад бүгдийн нэрийг мэдээд энэ тийм хамгийн гоё нь Leafy Miffy гэдэг аа. Chess тогломоор санагчлаа. Ямар гоё шат юм. За, бичлэгийг дуустал хүмүүстээ баярлалаа. <laughs>